Hey guys, би өнөөдөр болох дээр яаж үнэгүй юм нэг noob хүмүүс зориулсан юм нэг бичлэг хийх гэж байна. А эхлээд бол нэг эхлээд бол ийм аватар байна. Тэг Robux-ны аватар. Дараачих нь бол за дараачих нь болох дээр нэг ийм аватар байна. Дараачих нь ямар байх нь вэ? А дараачих нь болох дээр нэг ийм аватар байна. Дараачих нь ийм аватар байна. Аа, тэгээд хүсвэл би дараагийн бичлэг дээр бүх нууц зүйлүүдийг задлана. Эднэрийг яаж авсан, тэ, эднэрийг яаж авсан гэдгээ би зааж өгье. Тэгээд энэ миний яаж авсан гэдгээ бас эднэрийг яаж авснаа бас хэлж өгье. Бүх нууц зүйлүүдийг хэлж өгье. Тэгээд цуг байгаарай. А бас эднэрийг хэлж өгнө. Аа, тэгээд бас хувцснууд гэвэл энийг би Robux-аар аваагүй. Энийг ч бас Robux-аар аваагүй. Эднэрийг бас яаж авснаа өргөнөөр тайлбарлаад, дэлгэрэнгүй тайлбарлаад өгье дөө. Тэгээд түр тэгээд баяртай, хайртай шүү. Аватараа янзтай өөрчлөөрэй.